Бүгдээрэнд нь өглөөний мэндийг хүргэе. Дөлгөөн байна. За, бид бүхний одоо уламжлалт болсон томоохон баяр маань дууслаа. За, хамтдаа одоо зуны одоо маш гоё чийрэг, маш гоё галбирлаг. За, тэгээд нэмгэн хувцсандаа орох үстэй энэ биеийг одооноос орлож эхэлцгээе. Хамтдаа эхэлцгээе. Миний хувьд ч бас одоо өнөөдрөөс эхэлж байна. За, тэгэхээр биеийг уурлах, за тэгээд мэдээлэлтэйгээр, мэдлэгтэйгээр, эрүүл мэндээ алдахгүйгээр маш гоё одоо үр дүнг богино хугацаанд, за тэгээд мөн хайртай дотны хүмүүстэйгээ хамтдаа одоо эхлүүлдэг зорьдог газар бол өглөөний зөв хоолтын клуб байж байдаг. За, тэгээ олон жилийн туршлагатай, мэдлэгтэй, за өөрийн болон одоо бусад хүмүүсийн дэмжлэгтэй орчинд ингээд хамтдаа жингээ хасдаг маш гоё одоо сэтгэл зүгээр биеэ одоо ингээд гоё хөнгөлдөг газар байж байдаг. Тэгэхээр хүндхэн хоолны араас ингээд дор нь одоо засаад авах юм бол хүссэн үр дүндээ хурдан одоо хүрэх ийм боломжууд бидэнд бүгдэнд нь нээлттэй байгаа шүү. Тэгээ клуб нь өглөө болгон 6-аас 10 цаг хүртэл ажиллаж байгаа. Тэгэхээр та бүхэн маань хамтдаа за найзтайгаа, за гэр бүлээрээ, за тэгээ өөр ганцаараа ч хийсэн ингээд хамаагүйгээр эхлээрээ маргааш гэх юм бол одоо бүхэл зүйл одоо хойш тавигдчихийдэг. Тэгэхээр эртхэн одоо цэвэрлээд эртхэн одоо эхэлсэнээрээ бид нар маш гоё үр дүнгийг хамтдаа бүтээх боломжтой шүү. Бүгдээрэнд нь амжилт хүсье.